тусч байна. Юу ч одоо Австрали одоо Шүн одоо өөр яг За Сайн сууж байна уу? Сайн сууж байна. Сайн явж ирэв үү, багшаа? Ирсээ. За, би хаа сайн байна уу? Байна. За, ажил алба өндөр. Ажил алба өндөр байна уу? Сайхан өвлж гэнэ үү? Сайхан. За, сайхан өвөлдөөс ирсэн. Өвөлжиж гэнэ үү гэнэ. Өвөлжиж гэнэ үү л гэж хэлнэ дээ ер нь. За, сайн явж ирсэн үү та? Сайн сууж байна. Сайн явж ирлээ. Оо, өндөр өндөр. Ажил жигтэйхэн сайхан. Садаасаа явж байна уу? Ажил сайхан сууж байна уу? За. Оо, за. Аа, энэ дундаа сайн явж Сайн ирлээ. Та сайн явж ирэв үү? Бидний шийдэл хатуу. За, сайхан зусч байна уу? Сарагдаа. Ажил алба мэнд сайхан уу? Оо, мэнд сайхан байна. Мэнд сайхан байна. Таны бие тэнхээ сайн. Сайн байна. Гэрийнхэн сайн. Сайн байна. Хүүдүүд сайн. За, болж болж. За, сайн явж байна уу? Сайхан явж байна уу? Мик нь байгаа гэсэн чинь. Байгаа мó? Байгаа гэсэн. Миктэй гэсэн. Аа юм. За, орчин сайн уу? Эндээс өчигдөр авах. За, хурц улсын бүхэндээ ач охины маань ёсны хүрээлэнд хүрэлцэн ирсэн энэ сайхан ахан дүүс анд найз нарт нь энэ өдрийн гэгээн мэндийг хүргэе. За, баярлалаа. За, юуны өмнө энд энэ хүртэл одоо зорж хүрэлцэн ирсэн та бүхэндээ одоо манай гэр бүлийн зүгээс одоо чин сэтгэлээсээ талархлаа. Одоо маш холоос маш олон хүмүүс зорж ирсэн, их сайхан найр болох нь ээ гэж би хувьдаа бодож байна. Тэгээд их сайхан эрхэм хүмүүс, бид хоёрын хувьд бол одоо ирсэн та бүхэн маань хамгийн сайхан эрхэм хүмүүс юм шүү гэж энэ ташрамд хэлмээр байна. Тэгээд охины маань сэвлэг үгийг одоо хөндөж өгнө үү гээд одоо ааваараа хөндүүлнэ. Аав маань одоо ивээл жилтэй хүн байгаа. Тэгээд дараа нь одоо манай хүний эмээ маань хөндөнө. За, тэгээд юуны өмнө манай дүү Эренчээ хаана вэ? Эренчээ наашрах юм. Манай Эренчээ ерөөл бэлдэж ирсэн. Одоо тэгээд ерөөлөө хэлээд тэгээд араас нь аав маань одоо үсийн сэвлэгийг хөндөх нэ. Зээ, сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг гүнжин хүлээж, түмэн үлзий бүрдсэн түгээмэл жилийн төвшин сайн өдөр гэж. Алс холын Вьетнам улсын Даннан готно айл хотол ахан дүү сарын хуран дугларч адаг нүдэн мигүүнд хийхээ алтан хонгор дахийг нь үргээж байгаа учир болбос. Ивээл жилтэй хүнийг угтан залж, эрхэм олон түмнийг урин залж, ган цагаан хаж, гавчнаа цагаан торгыг нь бэлдээд алтан хайшны амыг нээж ам насыг нь даатгаад, мөнгөн хайшны амыг нээж мөнх насыг нь даатгаад, ган хошуудай алтан ган хошуутай алтан бариултай хайж гар мутар бүхийдээ дамжуулан үргээж гарсан төрсөн насыг нь урт тулгаж өргөөд баруун талын шанаанаас нь эхэлж үргээхэд бадамд явахаа цэцэг дэлгэрч байгаа мэт, зүүн талын шанаанаас нь эхэлж үргээхэд зөөл бэрийн илэм цацарч байгаа мэт, орой дээрээс нь авч үргээхэд ой билэг хурцдаж оюун ухаан нь нэмэгдэж байгаа мэт, ардчилал талаас нь авч үргээхэд агуу хүч нь төгөлдөр байгаа мэт. Эрхэм майрт мэгүүн дүүгийнхээ эрдэм бэлгийг архихад номонд Америк нойрон зоргог үүл нуран үгэн цэцэг төв их нутгийнхаа дунд үрээ танихгүй өнөр баян өрөөгээ танихгүй урдантай баян суух заяа сурах эрдэм баярлах наадам бахтай жаргал нас сүдэр урт найр наадам их баяр магнаад баясан жаргахыг бэлэг ерөөллөөр дэвшүүлэн айлтгая. За, тэгээ юуны өмнө намайг бас энэ хүндэтгэлтэй ёсыг үйлдэх үүрэг хариуцлага өгсөн юм байна. Тэгээд улдаар бас нэг жоохон нүүр хагалахгүй бол болохгүй нэ. Тэгээд аав ээжээс нь ингээд бас эрхэм охиных нь тэргүү дүрэх зөвшөөрөл авсан миний хувьас та бүгддээ бас баярлал талархаж энэ хүн бол бас их аз завшаантай хувь тавилантай хөө. Хаа байгаа Австрали тивд төрөөд дэлхийн өнөөдөр бол энэ тэнхлэг дээр өдөр шөнө хоёр тэнцэж их Монгол нутагт өдөр шөнө хоёрын хамгийн урт хамгийн богино лааг мөн Австралийн хувьд бас. Энэ заагийн эсрэг тал нь болж байгаа. Тэгээд дэлхий бүтнээрээ эргэж байгаа энэ сайхан цаг хугацаанд хүүхдийн минь найз нөхдүүд Монгол нутгаас ирсэн халх уриа дөрвөд гээд бүх ястан үндэстэн найз нөхдүүд хаавгаа Вьетнам үндэстэн энэ улсад ирж бас энэ үйлийг ёсолж байгаад бас таатай байна. Тэгээд хаавгаа Монгол нутгаас эмээ өвөө ахан дүүсүүд нь за тэгээд эгч ах нар дүү нар алдраа бяцхан хамгийн бага одоо арааш дүү хүртэл одоо ингэж ирж хүндэтгэл үзүүлж байгаад бас баярлалаа. Тэгээ Азийн Монголоос асар их аян замдаа сайн явж ирсэн анд найзууд нөхдүүд та бүгддээ бас баяр талархаж мөн одоо үе үеийн Монгол Улсын их сургууль, Монгол Улсын их сургуулийн лицей сургуулийн байгаль их сургуулийн анги хамт олон за тэгэл Австрали тивд амьдардаг Монгол найзууд нь ингэж ирсэнд би бас туйлын их баяртай байна. За энэ ёслолыг одоо эрхэм миний зүгээс хүндэтгэн одоо ерөөлж барья. Тэгээд за миний охин өвөөдөө үсээ засуулах одоо үүрэг хариуцлагыг авчихсан байгаа. Өвөө нь одоо үсийн засахын зэрэг энийг одоо тавьчих уу. Засахын зэрэгцээ одоо бас за ингээд тэр тавьчих та. Охиндоо бэлэг бэлдэж ирсэн байгаа. Тэгээд бэлгээ өгч байж үсийг авнаа. Юуны хариуд. За ингээд Ар Монгол нутгаас эмээ өвөө Уурлан эмээ өвөө Аяа хүү Уурлан заах Баттулга Наран Баттөмөр Жаргалсүрэн гээд олон олон хүмүүс бас бэлэг гэдэг явуулсан. За миний хувийн зүгээс өөрөө за тэгээд Монгол улсын одоо аймгийн алдарт уяач Батцагаан, сумын алдарт уяач Цэрэнбат. За миний аав бол одоо адуучин хүн байсан. Тэгээ энэ хүүхэдтэй энэ олон түмний адуун сүргийн урдаг хөгшил болсон энэ эм хонгор унагыг Маачасан я жоорул өрүүлээ жоорул ормон машин заваалга алхмаа өрдөө ярамазан заа гэж одоо бүжин лам бурхан гэж одоо эмэгтэйчүүдийн эрхэс дээдэс бурхантай бас дэлхийн өмнөө барьж явж байгаа 100 долларыг мөн одоо Монгол улсынхаа төрийн бэлэгдэл мөнгөн тэмдэгт дээр хэлсэн хүмүүсийн дурсгалыг бас охиндоо өгье. Тэгээ манай охин бас чихрэнд дуртай. Тэгээд ботгогон чихрээр ингээд энийг бариад за өвөө тэгээд үсийг өндөө. За баярлалаа. Минийхэн баярлалаа гэнэ. За ингээд охиныхоо одоо бослын үйл ажиллагаа эхэлжээ. Нэгээс нэг бидэгдъя. За баруун санаа наа нөгөө За тэгээд одоо ард олондоо ээлтэй ач уянтай тийм ээ сайн хүн болоод сургууль соёлоо төгсөж азай уурал болоогүй эмээ болтлоо хөтлөөд аян замдаа сайн яваад ар Монголдоо удахгүй очиод тий аз жаргалтай дараа дараагийн ийм ийм үйл хэргийг олон олон ерөөгөөрэй гэж охиндоо хүсье. Тэгээд тий. За миний хүүсээ. За. Өсөгч. За ингээд уртад насалж удаан жаргаарэй. За тэгээд ариун сайхан аз жаргалтай яваарай гэж алд цагаан хадгийг бас амарлиулан барьсан юм аа. Олон олон жилээр өнгөрч цаг хугацаа нээхээр хаавгаа алас нутаг ас эмээ өвөө нь ач охин хүү бэрдэ бэлэг явуулсан. Цагаан баадан. За баярлалаа. За аав нь охиндоо өвөл болж байгаа гэсэн юм шүү дээ тий. Өө энэ нэр бас мартаач тэгээ. За одоо тэгж байгаад мэгүүндээ бэлэг өгнө. За хүүдээ бас Монголын зоригтон гэж энэ дэлгүүрийн оосоор бас цайны дээжтэй гардуулъя. За ингээд хүүхдүүдийн алс хол Австралид сууж байгаа хүүхдүүдийн үсний найранд одоо энэ Вьетнам улсад ирж байгаад одоо маш их баярлж байна. Үнэхээр сайхан байна. Сэтгэл бол ёстой 100% өндөр сайхан байна. Сайхан газар далимд нь үзнэ гэдэг бас өвтэй хүн жаргаж үндэстэй мод соёолдог гэдгийн үр дүн юм болов уу гэж би харж байна. Баярлалаа. Хүүхдүүдэд аз жаргал, эрүүл энхийг хүсье. Мэн өнөөдөр ийм. За манай эмээ. Бас ивээл жилтэй ийм болж төрсөндөө маш их баярлж байна охиндоо. За ингээд бас ёстой өнөө бэлгийг өгч байж байна. <laughs> Хүнднөө гэж байгаа. За захидлаа уншъя. За. За хайрт зээ охиндоо. Үсний найран алс холын Вьетнам улсад хийж байгаа зээ охин Мэгүүнэдэн үсний найрны тань баярт өдөр аз жаргал инээд хөөр дүүрэн байг ээ. Үс шигээн урт насалж саруул ухаантай эрүүл энх өсөж торниорой. Эмээгийнхэн хайр ерөөлийг өвөртөлж ирээдүйн гэрэл гэгээтэй байг ээ. Хүндэтгэсэн эмээ Оюунцэрэн за Даш Дондог Отгонтуул Идэр хүслэн Хангай Сондроос гэж байгаа. За тэгээ миний хөө тэр захидлыг насан туршдаа хадгалаарай гэж өгч байгаа. Дурсгал. За. За тэгээ би бэлгээ өгнө. За миний хөө. Аавд нь. Оо надад бэлэгтэй юм уу? За баярлалаа. Энэ сайхан хүүхдийг төрүүлсэн аав ээж хоёрт нь бас бэлэг өгнө. За. Юу харин тэр цүнхэн юм. Харин тийм юм байна. Ийш нь л хий та. Аав ээж хоёр чинь ууц үгүй. За тэгээд энэ бол өчүүхэн ч гэсэн бэлэг дэмбэрэлтэй юм ба. Донгондон сайхан хийгээ дүүрэн дүүрэн яваарай. Шиг сайхан амьдралтай аз жаргалтай яваарай миний охин эрдэмтэй боловсролтой мундаг хүн болоорой гэж ингэж. Зээ ерөөл бат өршгээ. За. За энийг аваарай миний охин. Оо за энийг Дуртай юм аа шүү. Дээрээс нь сугалаад аваа. За. За мөнгөний нийш нь. Ийм захидалтай илгээсэн шүү. Оо за баярлалаа. За тэгээд энэний Ган үеийн гэр бүлээс бас мөнгө яг явах гэж байхад миний данс руу ирсэн учраас та хоёрын данс нь чилжүүлнэ. За ингээд охиныхоо үсийг хөндъё. За. За эндээс нь хөндөх үү? За аятайхан авахгүй бол эмээ миний За ер нь тэгээ болно доо. Эмээ жоохон бүдүүн хүн шүү дээ. <laughs> За нөө үс нь хаана? Үс нь нэм. За. За. Дотор юуг нь. За. За. Тийм зоог барихаас өмнө Австрали улсаас Мэгүүнэгийн эмээ өвөө хоёрынх нь илгээсэн сюрпризийг та бүхэндээ танилцуулъя. Би төлөөлөгч юм бэ. Би төлөөлөгч нь. Захидал хийсэн. Явуулсан байна даа. Мик авсан уу? Аха. Өхөөрдөм нандин зээ охин Мэгүүндээ. Сайн байна уу хайртай нандин охин минь. Хамгийн дотны хүмүүсээрээ хүрээлүүлээд хэзээ ч мартагдахааргүй нандин дурсамжаа бүтээж байгаа өдөр нь өнөөдөр билээ. Энэ сайхан баярт мөчид эмээ өвөө хоёр нь охинтойгоо хамт Вьетнам явж үсний найрны баярыг чинь нүдээрээ үзэн баяр хөөрийг чинь хуваалцаж чадахгүй байгаа ч сэтгэл зүрхээрээ охинтойгоо хамтдаа баярлаж сууна. Үнэндээ чи минь зөвхөн аав ээжийнхээ төдийгүй эмээ өвөө ах дүү бүх хүмүүсийн нандин гүнжин юм шүү. Миний охины ход ход хийсэн инээд, эгдүүтэй шулганасан яриа, өхөөрдөм жижигхэн эрхлэлт бүхэн чинь бидний гэрийг гэрэлтүүлж бид бүгдийн хамгийн том аз жаргал болсоор ирсэн. Өдөр бүр хамт байж хажуудаа эрхлүүлж байдаг мөртлөө за уучлаарай. Ганцхан хором хол явхад чинь хүртэл санаад байдаг юм шүү миний нандин охин. Нандин зээ охиноо өлгийдөн авч энгэртээ тэмэрч байсан тэр мөч өчигдөрхөн мэт санагдавч өнөөдөр миний өхөөрдөм гүнжийн үсний найрны баярт өдөр тохиож байна. Монголчууд үсээ үргээж хайр найр хийдэг нь зөвхөн үс үргээх ёслол биш харин үр хүүхдийнхээ сайн сайхан ирээдүй, аз жаргалтай амьдралыг бэлгэдэж зам мөрийг нь ерөөдөг сайхан уламжлал билээ. Хайртай гүнжийн минь үргэсэн үс бүхэн аз жаргал чинь арвижиж, нас нэмэх бүртээ ухаан чинь тэлж, алхах зам бүр чинь дардан байг. Үсний ширхэг бүршгээ олон аз жаргал, олон боломж, олон сайхан хүмүүсээр хүрээлүүлж амьдраарай миний охин. Эрдэм номонд шамдаж аав ээжийнхээ түшиг тулгуур, өвөө эмээ нарынхаа өхөөрдөм нандин охин, ах дүү нартаа ачлалтай, ард түмэндээ хүндлэгдсэн сайхан сэтгэлтэй зөв хүн болж өсөөрэй миний охин. Үргэсэн үс бүхэн нь ерөөл болж. Өссөн нас бүхэн нь аз жаргал болж, алхсан зам бүхэн нь амжилт болж, амьдрал чинь инээд баяслаар дүүрэн байгээ. Хайртай зээ охиныхоо энэ удаагийн баяр чинь хамт явж чадахгүй ч нандин охиныхоо дараа дараагийн олон сайхан баяр бахархалд мөч бүхэнд эмээ өвөө хоёрын дэргэд чинь хамт байх болно. Нандин зээ охиндоо хязгааргүй хайртай шүү. Австрали улсаас эмээ өвөө хоёроос нь насан буян Цээ маань. Яа. За, тэгээд энэ хөөрхөн цэцгийн баглааг Юуг нь харав? Оо, за, гэрэл асч байгаа юм байна тий. Оо, за. Цөөмөн. Мигүүнээ туулай жилтэй болохоор ийм олон туулайгаар чимэглэсэн ийм цэцгийн баглаа Австрали улсаас эмээ өвөө хоёр нь явуулсан байна. За. Туулайтай долларын баглаа юу чи одоо тэгээд. Тийм. Өөрөө тоолоорой. За, минийх юу гэвэл баярлалаа гэр минийх. Оо, энэ талаач баярлалаа гэж. Оо, за. Харуулчих би. За. Палаач бас явуулсан юм. Ийм палааж эмээ өвөө хоёр нь явуулсан. За. За. За, бас. Маа минийх энийг барь даа. Үгүй нэ. За, тэгээд ээж ингээд доошоо хөндөө явцгаачих уу ингээд. Та бүхэндээ энэ өдрийн гэгээ мэндийг айлтгаж байгаа. Наадах хүүхдүүд чи наа чи ажиллахгүй юм. За, тэгээд ойдоо бас жаахан нулимс ойрхон байгаа байна. Уучлаарай. Урилга хүлээн аваад уулзах мөчөө хүлээсээр умартаж чадахгүй довтолсоор учралын баярт хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Агаарын хөлөг дамжин аялах айлчлан золгохоор ирсэн аав ээж, ахан дүүс, найз нөхөд өөрөө хүрээлүүлэн ардынхаа зан чаншдыг өгдөг охиныхоо үсийг хүргээж байгаа үр хүүхдүүддээ талархал илэрхийлье. Хоёр хүүхэдтэй. Урмын үгээр тэтгэгдэж ухааны чараар хүндлэгдэж явахын ерөөл өргөё ээж нь. За. Уйлчих гээд байгаа учраас үгээ хальж хэлж байгаа шүү. Энэ хүндэтгэл ёслолд хүрэлцэн саатан морилсан та бүхний маань гүгэн ерөөлтэй, гүйсэн үүдэмжтэй, аян зам үлзийтэй, аяллын өртөө дурсамж дүүрэн байх болтугай. Аялал гэдэг бол дурсамж үлдээдэг, дурсамж гэдэг бол түүх болон үлддэг юм аа. Ингээд та бүхэндээ урт насалж, удаан жаргаж, сайн сайхан явахын ерөөл өргөё. Дахин дахин уулзъя. Олон олон уулзахын ерөөл өргөё. Баярлалаа. За маа. Тэгээ бэлэг цуглуулна. За миний хөө үсээ өгөөрэй миний хөө маа гэдээ үсэг чимээ. Мэгэн явж бэлэг цуглуулна. За. Ээж ишний хөө. За би энийг аваад ой. Би энийг аваад ой. Тэгээд. За миний охин дараагийн хүн рүүгээ яваарай за юу. За чихэр авч. За бидний намайг таньж гэнэ үү? Танихгүй байгаа, таньж байгаа юу? За үсээ өгөөрэй миний. За аав ээжтэй ачлалтай. Аав ээжтэй ачлалтай. Тэнд очиж байгаа авах юм. Болоорой. Одоо Монголд хэзээ очих вэ? За хамгийн сүүлд За мэгэн гүнжийнхээ үсний цайлга одоо үсний найрамд одоо сэвлэг хүргээх ёслолд за ах дүү нар бид бүхнийг энэ алс хол Вьетнам улсад урьж ингэж ёсолсон дүү нартаа маш их баярлалаа. Тэгээд За ирсэн ахдаа бас маш их баярлалаа. Энэ сэвлэгнээс хүндлээ шүү. Зөвшөөрлөө авч. За урт настай урт настай удаан жаргалтай эрүүл эрдэм номтой сайн хүн болж өсөөрэй. Аз жаргалын дээдийн ёо за. Наа нэг байлээ. Энд байлаа. За. За энэ мөнгийн. Аа ийш нь чи. За мөнгийн ийшээлээ. За бэлгийн гүнжи чиний тухай үлгэр байгаа шүү. За юу. За уншаарай. За. За. Үлгэрийн ном байгаа. За. Мигүнэ өөрөө үлгэрийн гол дүр нь гэсэн тэгээ ном бичсэн бичүүлсэн юм байлээ. Зураг өөрийнх нь зурагтай үлгэрийн ном гэсэн юм тэгээ. За. Тэгээ. Эрен чи ерөөсөн шүү дээ. За. За энэ хаач нахаа. За. За айргийг дүүргээд явуулчихгүй. Австралид очоод авчих юм. Биш ямар юм. За. Тэгээ ээж өөрөө амсаа цагаан нахад амсаа. За минийхэн баярлалаа гэрээ минийхэн. Оо за тэгье. Эрдэм номтой сайхан болаарэ. Энэ үү? Тийм шээ. Тийм. Сүг уучихсан тийм чи хоромгоо амссан тийм. За ингэж. Баярлалаа. За анаа нэг За. Энэ хил мэлээр гаргаж болох юм байна ингээ их авч. Болно. Чихнээс нь доош л аваад. Чихнээс нь доош л баг байгаа. А одоо тэгэхээр бүр өсөж болохгүй юм байна. Тий. Чи гурван гайлаар гарна шүү дээ бид чинь. Би бас Мээр. За. За миний охин баярлалаа. Болоорой за юу да. Тэгээд яаш чихрээ. За энэ найрны баярын Чангаар шүү. Чангаар шүү. За. Эхлэн инээд хөөр дүүрэн аз жаргалтай эрүүл мэнд эсэнд орнож аав ээжийн бахархал болсон сайн охин байгаарай. Тэнгэр шиг уужим сэтгэлтэй, нар шиг гэрэлтэй амьдралыг туулж хүсэл мөрөөдөлтөө бүхэндээ биелүүлэх болтугай. Чамдаа эрүүл энхийг хүсье. Оо Гэрэлмаагийн эгчийн гэр бүлийн зүгээс. За баярлалаа. Баярлалаа. Хүрээ. За би гэж. Би гэж. Миний охин тийм бэ. Аа за. За байж байгаа анхаарлыг бага сарниулаарай. Гэнэ. Гайгүй явж байгаа тэр нь явуулаарай. Миний охин амиа тэр Ийш нь хийчихв. Одоо аав ээж хоёр нь чамайг гэдсэнд багтал Австрали явсан шүү дээ. Тэгээд Австрали төрөөл аав ээж хоёрт нь нэг маш их баярлж явдیں۔ Яг тэгэхээр ингээд одоо бас эвээ олоод ингээд сураад өөрсдийнхөө хүсэл мөрөөдлийг одоо биелүүлээд их сайхан яваад нэг баярлдیں۔ Тэгээ хүний өөр нэг сайн яваа хүүхдүүдэд надад нэг хэлчмээр үг байдیں۔ Одоо буянтай хүнд бурхан хань заяад юм аа гэд бид одоо их сайхан хүргэнтэй сайн хүргэнтэйгээ баярлж явдیں шүү энэ дашрамд тий. Баярлалаа. Тэгээд сайхан охиныхоо үснээс нь хүндчихье. Тэгээ бэлгээ өгчий. Энэ захидлыг чи том болоод уншаарай мэд үү? <laughs> За. Миний охин монгол бичиг үсгээ сайн сураа тэгээ дараа нь уншия. Баярлалаа гэрээ миний. Баярлалаа. За энийг хийч. Энэ за энэ хаач хийж. Ном харчихсан тийшээгээ явчих гээд За. Тийм одоохон миний охин. Энэ тэр юу руу огц руу хийчих. Энийг За энэ миний. Өш мөнгөний бугцаа жоохон багадуулж гэх юм нэг. Тэрнтэй сайн хүн болж урт удаан наслаарай. За баярлалаа. Баярлалаа гэрээ миний. За. Баярлалаа. За энэ Баярлалаа. Төлөөгийн төлөө Оо. явуулсан бэлэг шүү. За баярлалаа. Баярлалаа. Манай хүн чинь харин гайгүй огч нэ зан ааш. Өөр аягүй сайн хурдтай шүү дээ. За хүснийх нь Тийм ээ. За тэгээд эндээс Өө хүүхдэрээ ерөөл гэсэн тэгээд болно шүү. За. Эрдэнэ номтой мундаг хүн болоорой ээж одоо энэ мөртөө. За юу. За. Одоо. Миний хамт өгч аваа мэ. За маа. За минийхэн тэр. Үүндээ хийгээрэй богцондоо. Ваа яа. Мэ. Ийшээ яваа тэгээд дууссан. За юу тэгээд авъя. За юу. Би тэмээг нь Одоохоо миний одоо дуусаа. За шууд энэ рүү хийгээрэй. Юу гэнэ вэ? Юу гэнэ? Номоо авъя гэж байна. Номоо нэхэд номоо тий авна миний охин. За тэгээд ах нь бол Гав хогийн Эрдэнэ хоёрын гэр бүлийг төлөөлж явж байгаа. Тий. Манай гэр бүлийг төлөөлж явж байгаа энэ хатагтай өөрөө. Та нэр та нэр байж За тэгээ. Тэр бужигын зэт Тэр 2 жил хамгийн зөв. За тэг. Хамгийн сүүлд яаж за За баяр. Тэг тэг. Хэлаа. Өглөө сандрахсан та нарыг бол хөөлөөлөө. Миний хүүхдүүдээ баярлалаа гэж аваар мөгнө. За би авчи. За аавтай ажилтай ээжтэй ерөөлтэй мундаг хүн болоорой за юу. Баярлалаа гэрээ миний. За авсан. За энэ ч асуулт гэж байгаа дөө. Аль нь үснийг нь асуулт гэж байгаа тийм ээ. За. Ва баярлалаа гэрээ миний. За нэг уншичи. Одоо бид гурвын өмсөж байгаа дээлийг гурвууланг нь одоо уралж өгч байгаа хүн энэ хүн шүү. Одоо. За манай Австралиас дагаж ирсэн хоёр маань гэд. За олонний дунд од мэт гэрэлтэж бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай мэгүнэ. Ерөөл бат оршгээ баярлалаа. Оо тийш нь яа тийш нь яа. Би энийг тавьчих. Оо эн чинь. Утга мэгүнэ. За найздаа баярлалаа. Манайхан зогсож. Ээж нь ингээ хажууд нь ингээ хамт зогсож. За энэрэл зөөлөн болсон охиндоо аав ээжтэй энэрэлтэй ирээдүйдээ зөв замтай энэрэлтэй нантай хүрэх охиндоо энэ хорвоогийн хамгийн зөөлөн бүхний туулай сайн болоорой гэж ах эгч нараас нь хүсэж байна. Баярлалаа. Ерөөлөө туршгээ. За мэ. За чи явж. За ах нь адилхан туулай жилтэй болохоор төлөөлөөд найзуудаа төлөөлөөд Олимпийн аварга төрүүлсэн үсийг хөндөж байна да. За. Үснийх нь юу аа? Аа. Бэно. Манай таквондогийн Сүрэнжавын багш нь Но. Дасгалжуулагч нь Парисын Олимпод авч явж яг өөрөө гардаж авч явж медаль зүүсэн юм шүү одоо. За. Оо анаа нар бүгд ингэ өгчөж байгаа юм байна тий. Оо. За. За миний. За одоо ном өгнө миний. Одоо өглөө. Одоо ном өглөө. За тэгээ. Номыг зогсоож байгаа бариулчихдаг. Одоо аваад ирээ. Номыг бариулчих. Номоо авъя л гэдэг нэмээ тий. Гоё юм. За анаа ага нарын мөнгийг аав нь богцонд нэгээ тий за юу. За маань. За нөгөө чи харж чи. Ээ үсэн тийшээ. Хэн бэ? Мэгүнэ. Мэгүнэ тийм миний Мэгүнэ. За одоо богц хөдөж. Мэгүнэ. Мартчаад байна. Ажиллаа ус мартчаад байна. Үүргээ мартчаад байна. Энэ нь найз энэ талынхаа үснийг. Саруул ухаантай сайхан сэтгэлтэй хүн болоорой даа юу. Баярлалаа гэж миний. Баярлалаа наа. За ерөөлийн хүсч аав ээжийнхаа туршид тулгуур болоод юу болох гэдэг юм. Найзуудаа ирсэнд маш их баярлалаа. За аз жаргалаар дүүрэн амьдраарай гэдэг.. За ингээд аавдаа энэрэлтэй, ээждээ энэрэлтэй, аавдаа ажилтай сайн болоорой гэж аав. Монголд очоод Америк ресторан шаах юм. За. Бичсэн шүү дээ. Сарын өмнөөс л. Сарын өмнөөс. Уучлаа. Андаа мемори байна уу? Мемори байна уу? Сарын өмнө яриад байсан шүү дээ. Одоо цовж өгөх яваа. Олон голдоо гээд пизда гэж ороод ирсэн. За, баярлалаа. Энэ бүхэндээ чиний хүргэн явуулъя. За, энэ жилийн тэгээ хэддэг хүнсний найр уу? Та хэдий? Миний хоёр дахь болчихлоо. Одоо энэ намар лавкаг авах юм бол тэгээд яг болох юм байна. За, нааш ёо зөрөө очно. Өмчөө. Та зүг жоохон авчих юм. Агаар нар жигсэж та. Их чахнар жигсэж. Миний өвгийн үсийг ингээд авч ирсэн. Агаам хуур тоглож ирсэн тэр үед тэр очив үсийг авч ирсэн. Цэрэн ирээ хуур дараа бадалж ирсэн. Аа, за. Шууд шагаан. мэгнэ мэгнэ Мэгнэ. Ой ой за. Аа, ямар гоё байдаг юм бэ? Ягаан торгон дээр За, баярлалаа. За, одоо бол нэг туг ус гаргаад ир. За, баярлалаа. За, тийш очоод оюу тэр хоош тэгээд аав нэг талаас аав даасанд нь доллар хийчихв. Яг Миний хүүхэн үсийг үзэж байгаа. Найзаа юу? Уучка юу? Уучка. За, манай өнөөдрийн хаалтыг хийж одоо манай оюугч эргээд бас 2 жилээр Ажилтай сайн хүн болоорой за юу? Нуу шиг сураарай. Манай хүүхэд чи ураг болоорой нэг юм за юу? Аа, ерөөл шиг ёстой, ерөөл шиг. $1000. Аа, тийм байна. За. За, бүгдээрээ сууж байгаа нэг зураг авахулчих уу. Тэгээ босгоо. За, тэгээд агаарын хөлийг ашиглан алс холоос ирлээ. Тэгээд аян замдаа бид сайн явж ирлээ. Биднийг угтан авсан миний хоёр хүүхдийн найзууд та бүгддээ бас баярлал талархаж байгаагаа илэрхийлье. Тэгээд энэ үйл ажиллагаа сайхан болж байна. Тэгээд алс хол Австрали, Азийн Монголоос ирсэн найзууд хоёр гурван хүүхдийнхээ хамт. Найз нөхдүүдэд бас баяр талархсанаа дахин илэрхийлж та бүгдийн нас болоод буян ануу сүм дулаан мэт баривчиж өлзий хийгээ тотог ануу сүнгэр уул мэт баттах болтугай гэж хүсэн ерөөе ирсэн олныхоо өмнөөс болон хувиасаа. За, баярлалаа.